Чи хэн бэ? Чи хүн үү? Хүн байна, хүн байна. Чи харин өөрөө хэн бэ? Би бас хүн байна. Тэр дэлхийгээс ирсэн. Юу, би бас тэр дэлхийгээс ирсэн шүү дээ. Тийм үү? Чамаа хэн гэдгийг? Fox чамаа хэн гэдэг? With five lane. Өглөө, өглөө. Нэг ич би. Оо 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 оо. Оо. 0.5 өглөө. Хүн байна уу? Хүн байна уу? Дэлхий дээр үлдсэн хүн байна уу? За hi guys. Энэ бол Minecraft. Гэхдээ бид саран дээр 100 өдрийн дотор газардах болно. Саран дээр юу юу байгааг бид нар мэдэхгүй. Мэдээж би ганцаараа биш. Надтай хамт Foxy IT байна. Бидний саран дээр очих гол зорилго бол бид сарыг хулгайлах болно. Мэдээж тийм амар аахгүй. Саран дээр мэдээж харийнхан байгаа. Харийнхантай тулдаж тэдний сарыг хулгайлах болно. Юуны өмнө яаж нисэх талаараа ярилцацгаая. Бид дэлхий дээрээс пуужин хийгээд нисэх болно. Пуужинг зүгээр нэг төмрөөр хийхгүй. Пуужин хийх гол орц нь steel. Steel ийг хоёр аргаар авах боломжтой. Нэгдүгээр арга нь loot лэх. Ямар нэгэн chest ээс олно гэсэн үг. Энэ ер нь давгүй chance тай. Гэхдээ маш багаар олдно. Хоёр дахь арга нь миний одоо ашиглаж байгаа арга юм. Хоёр дахь арга нь бол mining юм. Ер нь бол cave дотор маш хэмжээний steel block байгаа. Тэрийг олоход ерөөсө 3% chance тай юм. За тэгээд олж чадах нөвчлэнээс үзээрэй. За одоогоор та нартай хамт editor Temukashi төр явах болно. Яа яа яа. За эхлээд ер нь модоо авчдаг байгаа. Угсаа мод авахгүй яаж хөгжих вэ тэгээд. За тэгээд ер нь бол миний spawn хийсэн газар ер нь бол айгүй дажгүй cave байсан. Тэгээд шууд ер нь бол cave дотор нь хөгжиж өгч одоод шууд өгдсөн байгаа. Тэгээд ер нь бол энэ модын үед бол миний бодлоор ер нь бол айгүй их coal ер нь хэрэг өсөж бодож байгаа. Яа. Тэгээд coal авчаад доошо дөнгөж буужсэн чинь iron олсон. Iron-ыг тэгээд ер нь авна шүү дээ. Ах юм байна шүү дээ. Байгаа. Дөрвөн гаригаас эхнийх нь moon. Тэгээд цааш санахгүй байна угаасаа. Тэгээд угаасаа moon рүү л явсан. Яа. Тэгээд нэмж юм хэлэхэд аа яа энэ зомбинууд байгаа штэ. Энэ зомбинд айгүй амар зомби заяа. Зүгээр ойртох юм бол амар муухай дуурдаг. Яг жинхэнэ яг зомби кинон дээр гарч байгаа юм шиг. Балиар зомби заяа. Жихт тэр ирж байгаа мэрж байгаа нь юу юм бэ те? Йоо би энэ үст нэрээ салганж исэн шүү. Аж ахад энэ бичлэг хийж байгаа шүн бараг 2 2 3 болж исэн бөхөө. Одоо сонсож байна уу? Йоо шижиг юм байгаа сте. За тэгээд ер нь iron ууд авахаал, farm даал, redstone. А яа redstone бас нэлээд хэрэг болно. А тэгээ авчихсан чинь нэрээ diamond болсон. Тэгээ нэг байлаар нэг зомби байна. Айгүй хэцүүтэй. Явсан газар бол энэ заван зомби байна. Юм юм уу? Одоо ингэж ёо ёо эдэр тэр харалтаа яа цөхөөд байгаа юм бэ? Бараг алхаж байгаа үсттэй. Би нэг бүр салганж ирсэн шүү. За энэ iron-ыг байгаа штэ. Нэг компрессор гэх нэг юм байгаа. Компрессор ер нь бол iron-ыг ингээд нүдээд алгаар нүдээд нэг юм хавтгай iron болно гэсэн үг. Steel block-ныхоо эрэлд гарсан. Тэгээ авчихсан чинь гинт нэг хүн амьдарч байсан юм шиг газар болоод тэгэл вөө гэж одоо дотор мах махын хараад юу юутай нөө хараад тэгсэн чи хараа. Ер нь саяхан амьдарч исэн юм шиг байлээ. Энэ хам амь дэлбэрц ер нь бол саяхан л хүн байсан шинжтэй байлээ. За тэгэл ер нь бол steel block-ны гарал дахиад явсан. Тэр хараа яг унах ч байсан тээ. Тэгээд ёо тэр араа үхэн ч үхэж байна. За тэгээ ер нь бол дуусгачаад тэгээд доош нь яваал жоохон за за ингэж энэ байхгүй мэн да гэд хараа явж игаал доош нь ингээ харсан чинь steel block. Вөө гэж одоо энэ яг чихнээс яг мөн үү гэж одоо хамгийн ихэнд ер нь бол ухч утсан. гэж бодог. Тэгэл энэ дураас харсан steel block гэд. Тэсэн чи бүр арай л их үлээ. Тэгээд ер нь бол дээш нь гарсан. Steel block одоо ер нь бол хангалттай болсон гэсэн үг миний хувьд. За, тэгээд ер нь бол дараагийн ээлж бол oil болно. Oil нь одоо газрын тос болно гэсэн үг. Газрын тос нь юунд хэрэгтэй вэ? Одоо би пуужин хөөрөхөд надад түлш хэрэгтэй шүү дээ. Тэгээд oil-оо түлш болгож хувиргана гэсэн үг байхгүй юу? Тэгээд мөстэй баям таарад тэрнээс дөнгөж чигээрээ яваа, далаагаар хараа явсан чи гинт хараа урд нэг хар юм байдгийн. Тэр нь гайхаад очиад бидний хайгаадсан oil ч нь байсан бэлээ. Надад ер нь ганцхныг авах боломжтой байсан болохоор ер нь бол эндээс холдоод холдох боломжгүй гэсэн үг. Тэгээ байсан нэг баг дээр аваад oil-ыг мөн үү гэдгийг тод бастдгаад, oil мөн байсан л даа угаасаа. Тэгээ хамгийн ойрхон байсан нь тийм мөсөн овоохой дээр очиод base олохоор шийдсэн байгаа. Яа, тэгээ нэг oil ингээд тавиад үзсэн чинь байлаа нэг хар юм уу орсод айгүй эвгүй юм бэлээ. За, дараа нь тэгээд яг нөө компрессоруудаа ингээд игнүүш тавиад, furnace тавьсан, chest-үүдээ тавиад, юмнуудаа тавихгүй бол бас болохгүй лээ. Тэгээд ер нь бол coal ингээд нэг байн байн ингээд хийжсэн, шууд coal block гэж бол амар юм бэлээ. 800 секунд ингээд бүр тасралтгүй энергиэр хангана гэсэн үг. Steel ingot-оо steel plate болгосон. Яа. Тэгээд бас зүгээр яахгүй навчин модгүй болохоор suppressor-ийнхаа тийм үрийг, юу яриад нь, ингээд гацуурынхаа үрийг ингээд ургуулад ер нь бол байн байн ингээд модонд явахгүйгээр хажуудаа мод тарьсан гэсэн үг. Тэгээд амар сонь, би ингээд радиог нэг юм хараад шууд хийцэн байхгүй тэр дорно. Тэгээд DJ-г achievement аваад тэгсэн чинь нэг амар нэг баах юм надад нэгэ сонгоод тарсан чинь амар гоё дуу юмсан ёо. Галзуу дуу энэ. Яна copyright байх үү дээ. Бүү, бүр амар гоё дуу. Одоо сонсохгүй юм. Та нар ч гэсэн гоё gaах гэж найдаа. Элсээрээ ер нь бол ингээд ишил хийгээд, одоо гол яг ингээд те эртхэн юмнуудаа хийгээд сарлуугаа очиод явчих гэж бодсон. Тэгэл шууд armor-аа хийж эхэлсэн. Эхлээд толгоогоо хийн. Йоо. Space head. Дараа нь ингээд gas tank хэрэгтэй. Gas tank нь одоо юу гэх, одоо миний chest plate ингээд oxygen-тэй явахгүй би саран дээр очиж амьсгалж чадахгүй гэсэн үг. Тийм болохоор ийм chest plate маань ингээд oxygen дүүрэх хэмжээний gas tank-тай байх хэрэгтэй гэсэн үг. Тэгээ chest plate хийсэн. Ер нь бол нэг ер нь 1000 oxygen орно гэсэн үг юм байлээ. Тэр нь би ойлгоогүй л ч гэж. Тэгээд ер нь ингээд full болж байгаа юм. Yeah. Амар царайлаг хувцас гэстэй. Ай, гоё хувцас л энэ. За, тэгээд ер нь бол mining хийх асуудалтай байгаа. Тиймээс би шууд яг өөрийнхөө гэрийнхаа доор ингээд хаалга тавьж гад mining-ийн team нэг сонин газар тавь хийсэн ч гэж. Энэ яг юу болоод ойлгохгүй л байна. За, тэгээд шууд тэрнээс доош өршүүлсэн чинь нэг ийм, энэ ч одоо ямар юу гэдэм бэ мэдэхгүй, амар нэг шинэ гарсан тийм нэг загас магс хүртэл байсан шүү дээ энд. Тэгээд mining age дуусчаад буцаад дээш нэ гарсан. Ер нь пүү 30 хэдэн diamond цуглуулсан юм байна. Одоо энэ чинь oxygen-ы тийм юм баха. Тэг oxygen loader. Энэнгээр юу байна? Одоо би chest plate-ийн агаарыг шахана гэсэн үг. Тэгээд одоо би байн байн юм нэг coal юу хийж ирснээс ингээд кабелаар холбочж болдгийм болов гэж туршаад үзсэн чинь нэрэ болчихжээ. Дарта ёо. Амар гоё байгаас тээ. Тэг ингээ холбоцсон чинь нөгөө талд нь шууд энэ энергиэс сорогдоод тийш нь очичлээ. Энэ бүрээс янз юм байсан. Энэ mod-оор энэ дахиад тусдаа бүр дахиад өөр бичлэг хийж болох юм билээ. Амар гоё mod байлээ. Тэр нь усыг ер нь бол ингээд хүчил төрөгч болгох юм байлээ. Амар гоё. Ээж чад би далаатай ойрхон амар гоё base ирсэн байлээ би чи. Гоё ч шинэ гоё position-тай. Тэгээд би чин шууд би NASA-гаа хийсэн юм байна. Энэ NASA-гаар яадаг вэ гэхээр энэнгээрээ онгоцоо пуужингаа угсарна гэсэн үг байхгүй юу? Тэгээд пуужингаа бас зүгээр гоё газар Тэгээ зүгээр газар тавихгүй, гоё газар тавихыг хүсээд ер нь бол энэ хаваа нэг хөөрхөн янзалсан байгаа. Дөрвөлжин талбай гаргахгүй бол айгу муу харагдаад лээ. За, энийгээ тавиад, тэгээ яг ингээд пуужингийн хэлбэрээр байгааз ингээ угсраа тавина гэсэн юмнууд да. Тэгэд пуужингаа шууд хэл тавьж болохгүй. Пуужингийн тийм нэг тавцан гэх юм, нэг тиймэрхүү юм байх хэвээр. Амар том байгаа хэвээр. Би бүр хоёр гараар өргөн явчих хэвээр. Тавьчихээ. Тавьчаад ер нь шууд пуужингаа хийх ажилд орсон байгаа. Дарж ингээд юмнуудаа нэг нэгээр нь тавьсан чинь тэр наасаг нь харал та. Гэлтгнаад байгаа хэвээр. Энэ бол пуужингаас хамаарат хийх юмнууд нөөр хэд юм бэлээ. Энэ сарлуу очих болохоор нэх тийм сайн байх шаардлагагүй. Йоо, тэр пуужинг нь харалт амар гоё байгаа хэвээр. Look at this. Look at this. Оо. Йоо, амар гоё сансруулаг байгаа хэвээр. Энэ oil юм нь бол бас л энэ олоход хэцүү юм шиг үлээ. Би амар амархан болсон ч гэж. Дөнгөж steel ээ хайсан чи урд гараад ирчих. Тийм азтай ч яах шиг те. Тэгээ oil ингээ хийнгүүд ингээд fuel болоо гараад ирдэг. Энэ бас тусдаа машинтай. Жахна айгуу гоё. Нүдэ хийгээд шууд пуужиндаа шууд түлшээ хийцэн. Воо. Энэ бол 3% чинь 3K л гэсэн үг юм билээ. Тэгээд өнгийн нарсан чи улаан өнгөтэй. Үнэн гоё юм билээ. За, тэгээд хийцгүүрээ баах юм хийгээд zip gun маань гинүү. Би нэг яадгийг нэрсээ ойлгоогүй. Энэ амар сонь зүгээр агаараар бууцдаг юм шиг. Тэгсэн мөртлөө өөрийгөө түлхдэг юм шиг. Амар сонин буу, би нэрсээ ойлгоогүй. Тэг агаар хийдэг юм бэл дээ. Агаарыг хийгээд, oxygen хийгээд бас нэг юм юу авчлаа. Achievement авчлаа. Амар их ер нь бол бензин айгүй хэрэг болно гэж бодсон бид тэр үед. Тэгээ баахан oil авчлаа. Баахан бензин болгож гаргаал. Би нэг ерөөс бараг ашиглаагүй шиг. Ер нь 6 ширхгийн л ашигласан. Энэ бараг амар ут. Нэр бүр 100 цаг, 100 өдөр гэдэг чинь айгүй хэцүү юм билээ. За, тэгээд би бас нэг юм сонин утас ч юм уу мэдгүй нэг юм сони юм хийцэн. Би нэг бас яадах нь ойлгоогүй. Нэг саран дээр маран дээр ашиглал арай өөр идэг гэж магадгүй. Тэгэд би бас jump cut хийгээд base бас хөөрхөн болгоцсон байгаа. Look at this. Аюу царайлаг болсон байгаа сте сая нэг хэрчээ. Воу. За, одоо ингээд энэ хаалгыг ер нь steel ээр хийчихсэн юм байл, амар амархан. Дараа airlock гэдэг нэртэй юм билээ. Йоо, амар гоё гэстэй автомат хаалгатай. За, радио тэгээ ингээд тавьсан. Тэгээ энэ хаалгаа бас steel дүүр болгоцсон. Тэгээ тэр нь тал талд тийш нэг нь бол гарчна. Яа. Тэгээ гэрлийнхээ асуудлыг болонгод ингээд тавьдсан. Тэгээс хөөхн усны зогсоол могсоол гаргаад. Тэгээ зүгээр байхгүй нэг гिच юмнууд нь харваад. Тэр нь бол минийх айгүй дажгүй base гэж бодож байгаа. Ингээд устай болохоор нэх олон зомби дайраад байхгүй. Тэгээ ирж явах замдаа би нэг ийм газар харцсан. Тэгэхгүй бол 5 минут одоо mining хийж чадахгүй хэцүү шүү дээ. Тэгсэн чинь юу гэдэг лээ, далайн зүрх гэдэг лөө. Тийм болоод тэгэд энийгээ тавьчих юм бол ер нь бол усны зомби дайрахгүй байна гэж бодвол айгүй баярлсан. Тэг би энийг ерөөс хийж чадаагүй шүү дээ. Ерөөс хийж болохгүй байсан болов мэдэхгүй. Би чадахгүй л байсан баг л та. Тэгээ туг хийгээд тэр нь туга байршуулт одоо ингээ яг авч явахаа өмнө одоо ингээ юу гэх юм бэ, ингээд бэлтгэл хийсэн. Мэдгүй нэг одоо ингээд өөртөө зориулж жижигхэн нэг саран маягийн юм, тийм мөсийг тийм сар хэлбэртэй болгоод тэгээд нэг туга тавиад амар сүртэй харагдуулах гад би нэг гоё хийж чадаагүй. Тэгээ нэг хийж явах замдаа бас нэг гоё савчаал. Амар савс. Тэгэл бүүм гэж тавиал. Энэ амар сүртэй харагдчихлээ ёо. Look at this. Воо. Амар гоё харагдчихсан. Oxygen бас хэрэг болох байх гэдэг oxygen үүдээ бэлдээд. Ер нь бол би амар аюулгүй явахгүй бол ер нь бол Хэцүү хаа нэг саран дээр очиагүй юм чинь. Тэгэл бүх юмнуудаа бэлдээл. Тэгээд энэ шууд явахаар жоох эвгүй байсан болохоор нэг obsidian-аар там ороод XP цуглуулад XP-гэрээ enchanting table map дээрээс enchant хийгээд тэр нь айгүй safe явъя гэж бодсон. Ингээд enchanting table юу вэ биш ээ. Nether portal асаа чинь. Oh fucking god. За тэгээ Nether-т орж ирээд баахан quartz block авахад тэр нь бол level дэмсэн гэсэн үг. За тэгээд overworld дээр ирсэн байгаа. Дараа тийм угсан блокоор нөө юу яагаад glowstone-оор glowing block. За нэг тийм хийгээд тэр энэ торчуудаа тийм гэрэлтэй болгоё гэж бодоод бүр ингэ зорж авсан гэх юм уу. Яа яа. За тэгээд одоо enchanting table хийх гэж байна. Enchanting table-д бас нэг зориулаад нэг жижиг нэг дөрвөлж юм гаргаад sugar cane цугдуулаад баахан book хийгээд. Яа, тэгээ шууд би шууд pickaxe яатсан. Enchant хийсэн сэлэгт очоод. Тэгээ PC дөрөвтэй. Тэгээ шууд дахиад quartz ухаад одоо сүхээ enchant хийх гээд. Тэгээ хамгийн гайтай нь би нөө сая сэлэг тооч болгоод enchant-лсан шүү дээ. Тэгсэн чинь одоо ингэ дахиад нэг ух ажилтаа болцсон. Дахиад нэг pickaxe хийх ажилтаа болцсон. Дулаад станц гэх юм уу? Тэг ингэ зэсээр ингэ станц хийцэн. Яа. Сүртэр гэж байгаа сте. Look at this, look at this, look at this. За одоо нас сериосны мод. Хүн байна уу? Хүн байна уу? Дэлхий дээр үлдсэн хүн байна уу? Энэ бороотой өдөр хүн төрлөختний сүүлчийн найдвар болох. Миний хувьд сарлуу нисгэр боллоо. Энэ бүх зүйл хийснээс 83 өдрийн дараа буюу 100 өдөр болохоос 17 хоногийн өмнө юм. Монгол улс анх 1981 оны 3 дугаар сард сансар руу ниссэн бол одоо би нисэж байна. Сарыг булаалах төлөвлөгөө эхэлж байна. Эхлээд бид саран дээр газар туулна. Хамгийн түрүүнд тугаа зов. Дараа нь бид саран дээр юу ч хийж болно. Хараахан өгсөн хүмүүс юу ч хийж болно. Тэр нь би бэлтгэлтэй байх ёстой. Нэг түрүүнд газардахдаа маш болгоомжтой газардахгүй бол хөлөг сүйрэх магадлалтай. Хөлөг сүйрэх бол би боцож явж чадахгүй болно. Төгс. Дараа нь бид хуучин авахгүй бол мартаад явах боломжтой. Мөн дараа нь хуучин олохгүй ч юм уу. Окей. Одоо бүх юм төгсөн. Миний бодсон шилэн тарийнхан хаасаагүй байна. Бидний хэр хүчтэй эсвэл хортой гэдэг би мэдэхгүй. Аль болох өөртөө хүрэхгүй хичээн алах болно. What? Тэд нар өөртөө цохилдгүй юм гэж юу? Oh shit. Алуу, яг төв цэгрэн л авах хэрэгтэй. Тэнд би эндээ л хөдөлт авд юм байна. Авч гэж хэтэрхий их дэмжтэй. Би энд удаан цохиулаад иж болохгүй л. Харин эдний юм агаар дээр хүч муу юм шиг байна. Тэрийг нь ашиглах болно. Агаар дээр алах хэрэгтэй. Yes. Дараагийн асуудал бол бид нар тугаа зоох хэрэгтэй. Тугаа зоох нь хамгийн чухал асуудал бөгөөд хамгийн гайхалтай газрыг олох хэрэгтэй. За за босгол юм шиг. Окей. Энэ бол хүн төрлөختний бяцхан алхам ямар хол ирснийг харуулах баталгаа юм. Энэ 100 өдөр гэдэг бол бага хугацаа биш юм. Би энэ 100 өдрийн турш бүх өдөр нь ганцаар байсан. Гэтэл өнөөдөр саран дээр би анх удаа хүн харлаа. Ой, ой, чаашаа. Чи хин бэ? Чи хүн үү? Хүн байна, хүн байна. Чи яана өөрөө хин бэ? Би бас хүн байна. Тэр дэлхийгээс ирсэн. Йоо, би бас тэр дэлхийгээс ирсэн шүү дээ. Тэм чамаа хэн гэдгийг? Фокс чамаа хин гэдэг. Тэмкаши. Чи надад өөрөө хүн гэдгээ батал та. Алуу харж. За итэг үү? Итгэлээ, итгэлээ. Алуу чамаа харъя. Чи яаж амд үлдсэн? Оо. Би явахтай тэгэл хэлсэн нэрээ. Янз бүрийн аргаал амьд үлдлээ. Аа, над нэг мэдээлэл ирсэн. Энэ дотор бага харь харь хүмүүс байгаа гэж. Воо воо, яг энэ гаргийн Энэ хүмүүс дотор үү? миний хайгаад байгаа сар дотор нь байгаа гэсэн. Чи бас энэ сарны араас явсан юм уу? Чи бас явсан юм уу? Би энэний чи төлөөлөнд ирлээ шүү дээ. Их зовлон үзэж. За зөвлөлөө. Дүүл хоёр энэ дотор байгаа бүх юмнуудыг алаад тэр сарын улаалаа. Зүгээр хамтрах уу? За хамтарцгаая. Окей, оръё. Оо, воо, воо. Чи намайг оноод дээ штэ. Йоо, тэр шоон гэдэг. Би зүгээр бүхсэн дээр зүгээр нэг сум явж идэг What the breathing над энийг уучих та. Оо, тэр хүлдэх юм байна, хүлдэх юм байна. Өө зөө зөө. Хөлдөх юм байна. Тийм байна. Аа, хөлдөх асуудал байгаа юм биш. Гөө хүлдэх гэнэ нөгөө. Аа, хүлдэх асуудал юм байна, амьд яа. Танд гол шэв шүтдэг дээ. Воо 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 воо. Өдөрт гол нь очиж би бинийг харавчтай юм биш. Анда би хаа чи харваад үзье. Гой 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 шүү шүү. Шах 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 шах. Маа. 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 Шамар явцсан. Воу воу, тэр чи жоо чи юу юм бэ? Би үлдлээ. Оо би би за чар шар. Амин шиг тэр. Йоо. Амиа бас харахгүй эдгээр чинь бас сайн юм байна. Амин юм шиг. Тийсэн дээ. Йоо ёо ёо. Яа яа. Уу. Уу ахын юм. Анда. Чи яаж байгаарэ? Алло, ээжи. Аллаач. Өглөө, өглөө. Нэг ич би. Воо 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 воо. Воо. 0.5 өглөө. Мэнэ мэнэ чи наач. Оо за за энийг харуулчлаа хөөе. Надад нагаад харууллаа. 0.5. Утаарэ. Аа. Оксижен дуусна чи яасан? Оксижен ээ. Ба яа яа нааш тийш шород шород шород. Оротор оротор оротор. За. Манай яа. Би яах юм? Хаа Маус нэг. өрөөдөр, маус өрөөдөр. Аа ёо. Хэлэхгүй яасан бэ юм байгаа гэж. Чи хийгээгүй юм уу? Ээгүй. Литр авах хийгээд амжихгүй байсан юм уу? Олчтой хийчихсэн үстэй. Ваа. Нүгэ ми. Нүгэ ми. Тос тос. Эцэст нь бид Харийнхны base ийг эзэлж гол зорилго бол сарыг авч чадсан юм. Oh, actually. Oh, за, энэ авсан байна нэг. Okay, look at this. За, дуусах уу? Нэг хогоо. За, бэлэн. За. 1 2, 3, 2, я. Тэд өрүүлсэн баха. За, яах вэ? It's finally end the video. Энэ үед л би санасан юм. Бид маш богинохон хугацаанд хамтарсан ч гэсэн маш гайхалтай адил явдлыг туулсан юм. Энэ үед би нэг л зүйлийг бодож байлаа. Дэлхүүр рүү очих үед яаж буцаад уулзах вэ гэдэг талаар. Магадгүй бид бүх гаригуудыг эзэлж ч магадгүй байсан. Дараа бид дахин уулзах юм бол бүх гаригуудыг эзэлнэ гэдэгтээ итгэлтэй байна. Харин та юу гэж бодож байна? Comment хэсэгт сэтгэлээ бичээрэй. За, тэгээд манай бичлэг таалагдсан бол like болон subscribe дарж бидний дэмжээрэй. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.